За үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо асуудал орж ирлээ. Тэгээд бодохгүй монголчууд одоо дэн чатад л сайхан наадах наадмын цаг хугацаа тулж ирж байна. Тэгэхээр энэ хуулиа сурдан батлаад гаргая болсон дээр баг. За энэ дээр ажлын хэсгээс хэд хэдэн одоо тодруулах асуулт байна. За энэ аймаг сумын баяр наадмыг нэгэн зэрэг 10-11-ний өдөр тэмдэглэнэ гэд хуулинд байгаа тийм ээ. А тэгэхээр одоо зарим газар аймгийн засаг дарга засгийн газрын шийдвэр гараад ингээд уралт юу наадмын товууд өөрчлөгдөж Тэгэхээр энэ одоо үндэсний бүх юм барилдаа болно. Энэ дээр тэр цолох асуудал нь яах юм бэ? Цолох асуудал нь. Одоо өөрчлөгдсөн хугацаагаар явсан наадмууд дээр цолох уу? Энэ цолны асуудлыг тодорхой болгож өгөөч. За энэ юун дээр аймгийн наадам дээр бол энэ 256 бүх барилтыг ингээд энэ дээр оруулж ирж байна. А сумын наадамтай холбоотой ер нь ямар асуудал орж ирж байгаа. Энэ чинь тэгшөө хийж байгаа сум дээр чинь 128 энэ төр бас барилтах боломжийг нээж өгөх энэ асуудал одоо яг энэ өөрчлөлтөнд оруулаад ирж болоогүй юу? Нэгэн аймгийн оруулж ирчихэд сумын орхио явцсан ямар учиртай юм бэ? За бид нар бүгд тэрэ мэдчихэж байгаа. Энэ сая хэд хоногийн өмнө энэ улсын одоо бүхэн сорилго барилтаа бүхэн өргөнд боллоо л доо. Тэгээд энэ сорилго барилтааны үеэр Төв аймгийн Мөнгөн Морц сумын 100 жилийн ой болж байгаа. Тэгээд энд Монгол улсын арслан цолтой байсан Чимэд гэдэг хүнд одоо аврах цолны батламжийг Монголын үндэсний бүхэн албанаас олгосоо. За энэ ямар учиртай гэхээр 1934 онд 1024 бүхэд 9 давж үзүүрлсэн 35 онд 1024 бүхэд 10 давж төрүүлсэн 36 онд 1024 бүхэд 9 давж үзүүрлсэн. Ингээд нийтдээ 9-ийн давааг 4 удаа давцсан. Одооны амжилтаараа бол энэ хүн дархан аварга цол авах хэмжээний амжилт үзүүлсэн ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудал одоо яаж шийдэгдэх гац гаргалгаа байна? Энэ хуулийн дээр ямар гаргалгаа байна гэдгийг бас тодруулж асуумаар байна. За дээрэс нь энэ урчин жил болж байгаа энэ хөдөлөө удагт болсон ардын хувьсгал яг жинхэнэ 1921 оноос тооцвол яг жинхэнэ 100 жилийн ой дээр бүх юм барилдаан болсон. За энэ барилдаан дээр одоо улсын зан баталцсан. За мөн одоо Ууган Баяр манай Төв аймгаас төвлж үзүүлсэн байдаг. Энэ асуудал чи яг жинхэнэ 100 жилийн одоо хугацаанд болсон энэ асуудал дээр цааш нь цол чимгийн олох асуудал энэ удаагийн хуулийн өөрчлөлтийн үеэр хөндөгдөх үү ямар шатндаа явж байгаа гэсэн асуулт байна. За дээрэс нь энэ морьтой холбоотой хурдан морьтой холбоотой асуудал. За сүүлийн үед бол ер нь энэ уяачд морь үйдэх хүмүүсийг одоо хавар намар уралдах энэ төр асуудал дээр нь бол нэлээд тийм хавчих юм байдалтай болж байна л да. Тэгэхээр эн чинь өөрөө үндэсний маш том өв саял ингээд яваад байгаа. Тэгэхээр энийг харин бол дэмжмээр асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр ямар асуулт асуух гэж байна гэхээр нөгөө 2025 он ч одоо 2 хоноод 2 унтаад л ер нь болно. Тэгэхээр энэ нөгөө морины бүртгэлтэй холбоотой асуудлыг нэг жил гарангийн хугацаа өнгөрлөө. Сайн зургаа. Энэ одоо ямар байдлаар өөрөөр хэлбэл энэ морины бүртгэл 2025 оноос хэрэгжүүлж эхлэх энэ асуудал чинь ямар шатндаа явж байна? Гарсан ахиц байна уу гэсэн. Ийм асуултуудад тодорхой хариулт авъя. За содмын хариулт хөрвж байгаа сайн зэрэг улсыг хүлэн гүшүү. За долоон ерөнхийдөө баяр наадмуудыг бас зунжингаа хавтгаруулж хийхгүй байх үднээс ер нь нэгэн зэрэг тэмдэглэдэг байя гэдэг энэ зохицуултыг төрүү жил үндэснийх баяр наадмын тухай хуулиар баталсан. Энэ хүрээндээ бас одоо аймаг сумдууд маань наадмаа 7 сарын 10-11-ний өдрүүдэд бас хуваарлаж тэмдэглэхээр ер нь зохицуулт байгаа. Үнэхээр онцгой нөхцөл байдал буюу гамшиг. За эргээд энэ одоо гам таач гэдэг юм уу? Ийм нөхцөл байдлуудаас шалтгаалж бас баяр наадмуудыг 8 сарын 10-нда багтаагаад бас тодорхой өөр өдрүүдэд зохицуулах ийм залт байгаа. Гэсэн хэдий ч бас энэ хуулийг бас сурчлан даниулах асуудал бас хангалтгүй байна гэж үзэж байгаа бас тодорхой хэмжээнд. Бас аймагуд ялангуяа сумдууд ингээд дур дураараа наадмаа өөр өдрүүдэд зохион байгуулж байгаа. Энийний үр дагавар нь тухайн тэр наадмын үр дүнгээр одоо
үрдүнгөөс хүлэмжшүүлэх асуудал их маргаантай болж хүрнэ. Энэ асуудлыг одоо эцэлж шийдэх газар нь үндэсний бүхий холбоо байж байгаа хуулиараа. За энийг ийм хариултыг танд өгмөр байна. За хоёрдугаарт наадмыг нэгэн зэрэг зохион байгуулдаг холбоотойгоор сумдууд 64 аймагт 128 бүх барилтаар төрүүжил хуульчилсан. За ерөн зүгээр тэгшөөн барилт тэгшөөн тэмдэглэлт өдрүүд дээр аймагуудад энийг бол 256 бүх барилтаж болохоор энэ удаагийн өөрчлөлтөөр орж ирж байгаа. Сумыг бол энэ удаагийн өөрчлөлтөөр хөндөөгөө гэдэг зүйлийг бас танд хэлмээр байна. За өмнө нь дэр ардын хувьсгалын ойн жилүүдэд энэ баяр наадмын хуульчлагаас өмнө одоо зарим хүмүүсүүдийн одоо амжилтыг бас дутуу хүмүүсийн юм асуудал бол нилээдгүй олон хүмүүс дээр яригддаг. 2003 онд үндэсний их баяр наадмын хуулийг хуульчлахтаа цолыг нэхэж болох асуудал байхгүй гэдэг зүйлийг ингээ хуульчилсан билээ. Тэгэхээр одоо юу гэдэг амьд одоо мөнх усыг үзүүлсэн тэр хүмүүст цолыг нэхэж болгох асуудал бол одоогоор бол хууль эрх зүйн үед боломжгүй байгаа гэдэг зүйлийг хэлмээр байна. За дээрээс нь 2021 онд залуучуудын холбооны зохион байгуулсан баяр наадам тэд одоо амжилт үзүүлсэн бүхчүүдэд цол олох асуудал бол хууль эрх зүйн хувьд бол боломжгүй ээ. Өөрөөр хэлэх юм бол энэ бол засгийн газрын шийдвэрөөр зохион байгуулаагүй. Засгийн газар баяр наадмыг одоо хойшлуулсан шийдвэрийг гаргасан төрүүжил 100-101 жилийг хамтдхан тэмдэглэх ийм шийдвэр гарсан байгаа. Тэгэхээр одоо 21 онд болсон наадмыг одоо яг 100 жил гэж 100 жилийн наадмаа гэж олох асуудал бол боломжгүй байгаа. Тэгэхээр энийг бол үндэсний их баяр наадмыг зохион байгуулахоор олон бүхэн салбарынаас эдгээр одоо наадамд буюу залуучдын албаны зохион байгуулсан 21 оны наадмын үр дүнг тооцож цол олох боломжгүй гэдэг хариугаа бид нар бол өгсөн байж байгаа. За цэвэр төрчин тухайн гүшин тодруулна. За энэ морины бүртгэлийн асуудал юу болж байгаа талаар бас мэдээлэл байвал өгчмөр энэ тэгэд нэмж асуух асуулт энэ тэгшөөтэй аймагуд байгаа шүү дээ. Одоо анх үүсэн байгуулагдсан 4 аймаг тухайлбал тэр дотор Төв аймаг ороод явж байгаа. Тэгэд бүсийн наадмын эрхээ давхар авцсан явж байгаа тийм ээ. Тэгээ бүхийн гал дээр очихоор бүхчүүд бас энэ 256 болгож байгаатай холбоотой. За ер нь энэ цол олох барилдаа нь алийн одоо аль бий осны цол олох барилдаа гэж үзэх вэ энэ төр гэд нэлээд тийм тодорхойгүй асуулт байна гэдэл. Энэ дээр нэг яг яаж олох юм гэдэг дээр нэг ажлын хэсэг тодорхой хариулт өгөх гэж. За 81 сайн зэрэг бүржигийн сайн зэрэг. За морины бүртгэлтэй холбоотой тодруулгыг өгье. Өнөөдөр бас засгийн газрын уралдаанаар бүхий болон морины уралдаантай холбоотой дүрмийн өөрчлөлтүүд орсон. За морьтой холбоотой химжиж байгаа энэ асуудал дээр бас маргаан дагуулж исэн асуудлыг улам наривчилж за барианы зурхаагаас гарахаас нь эхлээд уралдаж орж исэн айргийн тавд тав морины бас шүдлгийг дахин одоо давхар хийж баталгаажуулах за морины бүртгэлийг бас хил мэдээллийн хэрэгслээр дамжуулж олон нийтэд ил тотоор хийх зэрэг ийм өөрчлөлтүүд бол орж байгаа. Энэ зүйлийг бас танд хэлмээр байна. За тэр 256 тэгшөө зохион байгуулалттай холбоотойгоор өнөөдрийн баяр наадмын хуулийн өөрчлөлтөөр 256 бүх барилдахын асуудал бол зөвхөн наадмын одоо холбоотойгоор орно. Өөрөөр хэлэх юм бол тухайн одоо яг хуулийн дагуу тухайн аймаг дээр зохион байгуулагдж байгаа усын баяр наадамд 256 бүх барилдаж үүний үр дүнг үндэслэж цол олгох асуудал. За бүржигийн сайн зэрэг төрийн дарамт чанар гүйцэтгэж харуулъя 81. Тийм. За олох хөгөөд үүнтэй холбоотойгоор бол яг үзүүлсэн бүхэд аймгийн зан, төрүүлсэн бүхэд аймгийн арслан одоо цол олох энэ одоо жишгээрээ явна гэдэг зүйлийг бас танд хэлье. За гүйцэтгэн. За туван гишүүн. За ойлгов. За содмын чин зэрэг гишүүн асуулт. Баярнаа.